Зохиолч Саран Туяа Алтан гадас одны зүгт 17 дугаар хэсэг. Хатан минь эртхэн хараарай. Гаадан ноён давхиут дундаан хөнгөнүүлэн хилээд оройн улаан нарыг суучих мэт давхин одвоо. Бурхан минь, эзэн минь эсэн минд боцож ирж балчир үрэн эрхлүүлэн өсгөөрэй. Наран хатан ийн залбирч сүлбчин хатгуулах зүрхэн дарсаар өргөөнийхөн зүг явлаа. Юу гинэ? Эцэг өвгөөс шүншигтэй их сайхан нутагт минь дураараа халдаж, эзэн таажд нь сум зоож, амь насын сүйтгэх төхөж алтан цус урсгана гинэ. Энэ нутаг чинь эзэнтэй юм. Эзэн ноён би хамид байна. 10 дагны цагдаа нарыг дарвь цуглуулж, балчин дахар өдрөдөн одогтун. Бас миний харьяат хэрэгтийг цуглуулж, зэвсэг талбан олгогтун. Гаадан ноёны дуу тэнгэрийн дуу мэт тас хийж, тамгийн газрынхан үймэн давтлаа. Мөн гэсэр сүмийн хамб тэргүүтэн тарейтын хүрээний отож маарамбал амнар гадин тайжинхийг зорин яаруу сан руу одоцгоов. Хөөрхий баadi эхэд цочролд орж хамаг анхаарлан газарт хандуулан байсан манж төшмөлийг хэдэнтэй дэвсэлж унгааж дараа нь багал зурдан хороогоод бийдэн 9 удаа буудуулан төрөл арилжсан байлаа. Гаадан ноёныг зэвсгэлсэн 50 зэрэг дагуулан гадин тайжин гадна очиход балчин дахар тэргүүтээ 15-ны цагдаа нар манж төшмөлийн дагуул хідэн хятадыг барин авч дөнгөлөөд тууж яваатаа таарав. Ноён хилэнгэн барьж дийлэлгүй ташууран далан хятадуудыг унтлан нэг цохоод тайжинх руу тоос татуулан давхилаа. Тайжин шарахад золоор амнаас хол зүүн далыг нь цөм цохон буудсан байлаа. Миний дүү тэнгэр минь! Ноён хоолой зангир болон хилээд тайжин хэвтэ орны өмнө яг хийтэл өвдөглөн хүн дээр суун тусаад гадингийн гарыг шүүрэн авч хазартаа наагаад хүн дээр шүүр салдав. Ах минь, золоор ламдулдаг шиг боллоо. Хатны дуу ухаан солиот юм сочирч манж төшмөлийг багал зурдан хороожээ. Мууса манжууд бүр оодорч газар нутгийн мөр булааж вэ. Хойноос ирээд хот минийх, хотон дороод хонь минийх болж вэ. Ах минь, нэгэн тийм болсных эргчин мэгчний үзэг ямар ч гэсэн манж төшмөл амиан алдлаа. Их баг цэрэг ирхэн дамжиггүй. Бидний өвөг дээдэс хөндлөн бошигтын ариун сүнс эвэг тэмцэцгий. Гадин тааж их ярснаас ядарч сүултэн нүдэн анин хэвдэвэ. Дүүгэн хэлсэн үнэн тул гаадан ноёнтон хошууны эрсийг соржлон татаж дэрэгдэн цэрэг хуралдуулж хошуу тамхин газартаа нүд тамхилгүй их ажлын дунд сууж байтал хяарж ирв. Ноёнтон болгоно. Балтан хуурч танаас бараалгал хүсчихвэ. Хэрэгхийг зарилгаж хайрлана. Ноён цочих шиг болон өндөлжлөө. Нэг их баяртай мэдээ сонсох юм шиг сэтгэл нь ихэд догдлох ажээ. Балтан хуурч гинэ. Тэр өвгөн тэгээд мэд сая явна уу? За, балтан хуурч тэмдэглүүн сая явна. Ойрд хуурын аялгуу сонссонгүй. Лав сайны ихлэл биз. Бараалгуул та цаад өгнө. Ноён сентидэн залраад гаднаас орж ирэх хуурчийг хүлээн ширүүн харнуудээр ширтэн суув. Эхлээд хуурын молор эрдэн толгой, дараа нь хуурчин төв цагаан сахал жижигхэн бие харагдаж, өвгөн өвдөг сүгдэн сөхрөөд ноёны зүрхээр ёггэтл хатгуулж дундэршгүй авьяас тэргүүнийг өрөвдөх бахархах сэтгэл оволцвоо. Мэндэ дэше морилн согтун. За эцэн ноёнтны хэшигдэг ялая. Өвгөн балта бус өнөмөнхийн хуурмын өчөглөн байж, уйлан байж ноён танд өннийг өчсүвэ гэсэн өвгөн хуурч суудлан засан суугаад шууд хуурдж эхэлвэ. Энэ цагийн эхэндг нь эзэрхэг манжийн уйдаг нь хангай ханы өвөрдөг нь харлаг бошигтын удамдаг нь мэндэлж төрсөн ноёнг нь мандаж гардаг нарны доор мэлтэн гардаг сарны туяанд манцуулж өсгсөн охин үртэйг нь эдэр нас чинь өнгөрчээ. Энэ л заяанд чинь заяасан инкэр сайхан охин үрчин эрийн сайн хань болжээ. Үрэн тэврээ дайсвэ үүдэ нэгэд угтаарай. Үлгэрт гардаг баатар шиг үнэн зөрөгт баатэрээр ноён ухсхийн босч гараан өргөхөд хуурын уянгат их шиг зогслоо. Ёроол чин шар тос болог болтугай минь. Наран солонг минь мэндуга хэрэгүү. Ноёны амьсгаа ихэд дээрдэн хэлээд ширүүн харцсан зөөлөрч ус мэлтгэн дүүрлээ. За ноёнтон тийм ээ. Авха мэнд сайн. Зуныхэн сард нэгэн сайхан хөвөн төрүүлж өнөржсөн. Хөөрхий минь
Нэгэн хөвөн дөрүүлж аавыгаа өвөө болгож өрөмэн. Ноён мэлтэлсэн нэмсгэлхэд нэгэн том нулимс доош урсч бүр сахалдан навчин шингэв. Балтвгва. Миний охин тэгээ хаана байна вэ? Ноён нэг их яарч давчтан асуухад хуурч өвгөн тэргүүн мэхэлгэн өчөглөх агшинд тэдний яриаг таслан балчин дахар гүйн орж ирээд ноёны өмнө сөхөрч "Ноёнтон болгоо. Солонготын давааг даван манж тэргүүд айсвэ. 1000 орчим манж тэргүүд хар шоргоолчиг айсвэ" хэмээн мэдэгдэв. Гад ноён шуудхан отго жинст малгайгаан тэргүүн дээрэн тавиад "Балтав хуурч та явдаа. Дайснан дараа дэргэж учрыг" гэд босов. Манжийн 1000 цэргийн өмнөөс гад ноён хошуунасаа татсан 200 цэргийн хамт сөрөн зогсолоо. Наяад нь анчид тул ноён анчидтан гол найдлага тавьж байлаа. Бүрлээч байдгийн гарт өргөцсөн манж төшмөлийн араас ийм олон цэрэг хөдлөнө гэж гад ноён үнэндээ санаагүй тул баахан самгардаж байв. Адаглан түүний хамгийн ихтгэлд даамал ширчин энэ хүнд үед алга байгаа нь түүний урмыг ихээхэн хугалж байлаа. Эрхэл ёстой доо. Ширчин ийм үед хаяаж явах хэрэг хүн биш. Хаяа хадраад ороод ирж байгаа дайсантай тулхаас биш яах вэ? Эргчин эмэгчнэн үзээд дуусна. Гад ноён хөмхий зам бодоод өндитэл харуулд гарсан морьтон давхин ирээд "Ноёнтон, манжууд Солонготын даваа руу уруудан явна" гэж дуулгав. "Мөн Солонготын даваа руу уруудаад ирнэ гинэ. Манай нутаг руу ороод ирсэн байна шүү дээ. Нутагтан байгаа улс гэдэг чинь гэртээ байгаа хүн шүү дээ. Гэртээ байгаа хүн юунаас айхав? Эрдний ерөөлтөө эцэг өвгдийн шүншигт энэ нутгаан хамгаалахын төлөө эрэм ялгаагүй эргчин эмэгчдийн үзэлцэх цаг нэгэн тэрв. Монгол улсаан газар шороо хамгаалах ариун их хүйст Монгол хөмбөр хатан зэрэг гарган тэмцвэс зохилтоо" хэмээн гад ноён өндөр дуугаар зарилгэлхад "Уухай! Уухай! Уухай!" хэмээн хурсан эрс буугаан дээш өргөн хашгиралджээ. "Эрчүүдээ сайн харж буудан шүү. Нэгийг бол соёо, хоёрыг бол хожоо. Эхн утгын хан төлөө өгөхгүй, ам урсахгүй цус гэж байхгүй. Ойр тулж байж буудан шүү" хэмээн ноён зарилгадаад өндөр давааны урууд сувж ба манж цэргүүдийг харсаар байлаа. "Ноёнтон, араас хэсэг хүмүүс ирж байна" хэмээн хажуугийн хүн шивнэхэд ноён эргэж харав. Гартаа номон эвшээж суман барьсан хэдэн өвгөд цоврон гарч ирээд морины ам татан ноёнд хүндэтгэл үзүүлэн мэхийн ясаллаа. "Эзэн ноёнтны төмөн амгалан айлтгая. Ноён эцгийн тань дэргэд байж хүчргэж байсан бэлээ байд. Нутаг газар эзэн ноёнд минь халдаж, эзэн тайжийн минь алтан цус урсаж байхад бид яаж тогтос сууж чадах вэ? Өтөлсөн болохоос өгсөн ч биш дээ. Улс хэрийн төлөө өгөхгүй ам урсахгүй цус гэж байх биш. Ноёнт минь бэдэнд туршилгавэ. Бэд эхлэг замыг нотон эрен хархны биеэр тархан сууж сум тоолж төвь" хэмээн эрен сумдвгийгч дархан үгний хэлэхэд ноёнтон тэдгээр наснуудыг нулимс туслуулан хүлээн авчээ. Эрен хархны суган угчааг андахгүй мэдэх 70 наснууд морин дээрэн ханхаасаар эрен хархныг зарин адваа. Дахиад л дөрөв харших чимээ гарч цахиур буу үрсэн малждын шийдсэн царай харагдаж 100 гаруй ирчүүд ноёны зэрэгт ирж нийлв. Ширчин даамал ирээгүй л байлаа. Гэнэт ноён энэ хүмүүсийг ширчин явуулаад байгаа юм биш байгаа гэж бодон инэв хийлв. Тэнгэрт тулам өндөр Солонготын даваан дээр гарсан манж цэргүүд давааны уруу буух гэж ихээхэн сандарч байлаа. Эгт завчим тэр давааг уруудах туйлын хэцвэж цэргийн хүнс зэвсэг ажсан тэрэгнүүд давааны уруу нисч хөл алдан нисч буй адууны ам тэмцэн янзгаахад уун цэргүүдийн хашгиралдан сонсогдох ажээ. Манжийн цэргийг хөх товчин гих өвөрлөгч ноён удирдах явснаа даваанаас сүрдэн өөрийн ирэхгүй хулчээж явлаа. Жилийн өмнө 7 нуурын газраас манжийн цэргийн 50,000 актыг хөөсөн гэмт этгээдүүдийн толгойлогч бүтэмжигч Далайван гаадангийн хошуунд байдаг. Засаг ноён гаадан тэр хулгайг хаацайлаад гаргаж өгдөггүй. Мөн Далайвангийн нутагт харчуудын хороонд байх хөх данжаатын бүс цомголж үлдэлгүй хайлсан. Засаг ноён гаадан туслах гадин тааж нарыг Улаастаа амбан сайдын яманд дуутахад үл тоон ирээгүй. Алтны уур ханыг зөвшөөрөл амбны газраас авч манж тишмэл явуудун дагуулуудын хамт алга болсон зэрэгээс амбан сайд хэлгэнэн өөрийн мэдлийн цэргийг хөдөлгөж халахын умар зүгийн зүүн замын хошууг төвшитгэн засаг ноёноос ялыг асуулгахаар зорьсон ажээ.
Доошлох тусам манжин зэргүүдийн унаж доош нисэх нь ихсэх тул довчин даамал ихэд болгоомжлов. Тэр даваанаас даруйхан буухыг эрхэмлэж байлаа. Давааны тэг дунд очих үес цэргүүдийн нисч унах бүр ихслээ. Довчин захирагчийн дэргэд бараа бологчдын нэг үхэтхийн унахыг харвал цээжинд нь зогтсон сум сэрийн харагдахад хэртхийн цочлоо. Зогсоод! Тулалд хад бэлдээд! Бидний өмнөөс сум тавьж байна! Довчин өөрийн биш дуугар хашгираад буудах тушаал өгөхөд удаа дараалан буу нэрхийж манжин зэргийн араас саяхан давсан давааны араас галт сум эсгэрэн ирж олон зэрэг хядагдан унцгаалаа. Жанжаан! Бидний араас дайрч байна! Йоо! Урдаа сум тавьсан! Тэд бол гадангийнхан байж болно. Харин бидний ар тэм байдаг билээ. Тэм юм байхгүй. Өмнө бага хулгай нарыг бид зэвсгийн хүчээр дарна. Урагшаа! Довчин хашгиран зэрэглэгдээд доош руудтал дахин буу нэрхийж хараа байтал нүднийх өмнө цэргүүд хядагдаж маш их хохирхон тодорхой болов. Урагшаа! Урагшаа! Уулын бэл рүү хурдан бууцгаа! Ном барьсан энэ хүн хэнч ба тэднийг амьдаар нь барьж ялыг асууна. Довчин ихэд давчтан хашгичаад уулын руу хурдлуулва. Араас нь галцсан эсгэрэн ирж цэргүүд олноор унцгаана. Цээжинд нь сум зоогдсон унагчд ч олон болов. Цэргийнхэн тэн хагасыг тэрбээр алдаж байгаа бодхоос дотор нь муухай оргино. Цэргийнхэн хагасыг давааны бэлд арайхийн буулгатал хэрэг бишдэж өмнөөс нь олон хүн уу хайлцгаан галт сумаар буудаж гархан дээрээ. Хурдан бууны нэрхийн дуурах их чимээ уул хадыг дөргөн цурайтуулж газрын ашигтай барилыг эзэлсэн монголчууд манжин зэргийг хядаж эхэлхэн дээрээ. Буцаад эргээд хэмээн довчин бахардан орлоод морион эргүүлснээ нүдэндэнч эдгсэнгүй. Өдөржин доош буух гэж махан эдсэн өндөр давааны оройгоос гартан сэлэм мэргүүлж уухайлсан мордон эрс хөлөг сайн морины хурдаар яахын зурдгүй давхин ирж цавчилдав. Довчин сандарч цэргийн бараг цаалан харвал 300 хүрхтэй үгүйтэй цэргүүд монголчуудтай өхөн тулдаж байлаа. Цэргийн аваад зүхтах замч довчинд байсангүй. Амьд гарах нь чухал гэсэн ядмаг бодол толгойд нь харван орж ирэхэд өөрийн итгэлт хэдэн цэргийн дуудан цахруудаа миний хойноос гэж хашгираад морион ороолон угс хийж том хадны ороор орж нуугдваа. Даамал минь одоо яалтай. Манжин цэргүүд цөм хядагдлаа. Одоо таныг буцаад очих юм бол амбантан хэлгэнэж шууд толгойч нь аван хорооно. Хангаан давааг давж болохгүй гэдэг үний юм байна. Одоо бидэнд хоёр л зам байна. Нэг бол энэ нутгийн ноёнд дагаар орж зүсвэр уулан суух. Үгүй бол баруун хойшон урeenхай нутаг руу давталж дөрвөд далай хаанаас нутаггүй амьдрах гэж хэлсэн туслах нь гэнэт чимээ авч буугаан шүүрэн авлаа. Хажууханд нь морин төвөргөн сонсдож яахын зурдгүй хэдэн хүн гарч ирэхэд туслах буугаан хараалан барьснаа гохын дарж ирхэв. Мордонгуудын төрөнд явсан отогжинст малгайтай ноён хүн мориносон хийсэх мэт унахад морин эргэн хараад хангинтал янзгаан зогслоо. Дараа нь довчин нарын зүг сум мөндөр шиг шааган бууж хамгийн сүүлд довчин өөрөн суманд оногдон газар тэврэн унжээ. Ширчин нутгийн эрсийг хуу хаман манжин цэргийн эсрэг хөдөлгөөд бүтэмжийн нөхдийн хамт давааны цаана отож байгаа тул манжин цэргийн араас хөөн цох сонлыг бүтэмж гаргажээ. Нэгэн жилийн өмнө тангараг тавин салсан дөөний нөхөд хэлэлцсэн ёсоор 10 орвон сайн эрс дагуулсаар ханган даваанд хөрөлцөн ирснээр энэ тулаанд голлох үүрэг гүйцэтгэжээ. Гад ноёныг суманд оногдон хөсөр унахыг хамгийн түрүүнд ширчин харж дуу алдаад морин ороолгон үхэрдтэл давхсаар ирж мориносон өсрөн буугаад ноёны хүнд биеийг тэврэн авч дээш нь харуулан өвөр дээрийн хэвтүүлэхэд ноён нүдэнэж ширчин харан инээмсэглэг хайдав. Ноён төмөн та яаж орхив доо халаг гэж хэмээн ихэд ханагсан ширчин ноёны амнаас асгарах цусыг алгааран ихэд зөөлн арчив. Ноён инээмсгэлсээр чи хаач чаваад солиг минь чамаг байхгүй болохоор урамгүй хэдгэн. За би манжин цэргийн араас цогсон эрчүүдийн хамт байлаа. Бэ мэдэж байсан юм. Агийг чи хүн болгож ноёны зэрэгтэй гад ноёны үг тасалдаж амнаас асгарах цус ихсэж эхлэв. Ноёнт минь эзэн минь болохгүй шүү. Одоо л Монгол эрсийн зориг талгиж байна. Үхэж болдгүй юм шүү. Та ялчхаад байна шүү дээ. Ширчин
эр хүний эр хар нулимсыг хайр найргүй урсган байж гэлээд ноёныг тэрж авав. Ноёны нүүрэнд энэмсэглэл тодорсон ч дахин дуурч чадсангүй. Ноён түмэн намайг хөршөө. Наран солонг авахаа. Минь зэ хүүхчин төрүүлсэн. Та өвөө болсон шүү дээ. Өвөө болсон. Өнөр өтгөн болсон шүү дээ. Ширчин ноёны цээжинд нүрээ наагаад өөхлөв. Цэлбэг байсан тэнгэрт малгайн чиний хар үлдэгдэж, тасхийн дуу цагилгаан нэжигнээд бороо асгаран шаагаж гарлаа. Олон мөртөн давхилдан ирээд бүгд газар цөгдөн унцгааж, эзэн ноёныхон хөрчгүй цэгв цогцсны өмнө эмгэнэн гашуудцгаалаа. Далайван гадан ноёны манжин мянган зэргийг дарсан их дулаан. Бас түүний үхлийн талаарх гашуудалд бидээ ар халахын хошуу ноёдын жихэнд цуурайлж, манжин төрмгөөлийг эсэргүүцсэн их тэмцлийн оч Монгол нутагт түймэр шиг дүрлэлцэн асчээ. Хятадын өмнөгт нутагт болсон улаан алчууртны бослого мөн түймэр шиг газар авсан тул манжин хаан түүний төрийн эрх баригчид арга буюу ар Монголын ноёдын талаар нааштай зөөлөн бодлого барьж төрмгөөл явуулж экцэр хөдлөгсөн улаастай амбан сайдыг татан буулгаж шин амбан сайд томилготон Монгол ноёдтой аль болох тэмцлийн хэлбэргүй байхыг голжлон заасан байлаа. Далайван гаадангийн хойлгийн найр бүтэн 10 хоног үргэлжилсэний эцэст нар асгарсан нэгэн тунгалаг өглөө ноёныг эцсийн замд өдөж гаргах их цуваа ноён ханга хайрхныг зорин хөдөлжээ. Ноёны алтан шарилын араас хөдлөх сүйх тэрэгнүүдэд ой хүрээгүй балчир хүүхэд тэрсэн цэл залуу хоёр бүсгүй гунигт дарагдан явсан нь ноёны төрсөн ганц охин наран солонго, ноёны сүүлчийн хатан наран хоёр байлаа. Пүрхи Мохавига амьд ахуйд нь ирээд уулзчихдаггүй. Би мөн тэнэг хүний. Наран солонго ин шаналж явлаа. Эцэг хэмээгч энгүй ачтантай уулзах үедээ уулзахгүй алгуурлан байсныхаа төмөн алдаанд наран солонго өөрийгөө буруутхан байлаа. Гадин тааж дөрт ёсны хувцаан өмсч дэрэгтэн аг ноён цолмон хөвөөнийг дагуулж явна. Аг ноён байн эргэн харж ардан явах ширчин даамлыг өөр юмсан харна. Эзэн ноёнон эцсийн замд нь өдөх урт цувааны хамгийн сүүлд гуйлагчин эхнэр гунигт дарагдан сажилна. Хагар туссан нүцгэн хөлөөрөө чулуу шиглэж өвс цус бултайлгсан тэр гуйлагчин эмийг тоож харах хүн хошууны олон дунд байсангүй. Эзэн ноёны алтан ширлийг өвгд эцсийнх нь онгоны хамт бунхлаад сүнсийн мөнгө тэнгэрт залах их уншилгыг тариатын хүрээний олон лам нар эгнэн суугаад уншихад гэсэр сүмийн номч багшийн шав дөнгөрөг гэвш гол үрг гүйцдэг байм. Эзэн ноёны сүнсийг өргөх агшинд хатан өмсгөлтөө эх сүнс зэрэгцэн зогсож байв. Дөнгөрөг өмнө хаа нэгтээ энэ сүнс таарсан мэт санагдахад үлэм идэх бодолд автлаа. Сансрын орны дөрстийн орноос унсан мөнөөх сүнс мөн байлаа. Их онгод зүрчтэй авгын эгэн цагт чи энэ сүнсийг мөнх тэнгэр төргөх болно гэсэн захиас сонсогдох шиг болох үе. Дөнгөрөг ноёны сүнстэй цуг хатны сүнсийг өргөн залав. Умманы бадмэхом. Хоёр сүнс зурвс цагаан онгонд хувиран дээш одвоо. Сэвэл минь би чамаага мөн их заваажээ. Тэр яах вэ? Одоо нэг сэтгэл амарлаа. Ард үлдгэстэд зовлдгүй. Би бүгдийг мэднэ. Гараан өгөөч. Хоёул ханан хорвоогийн үннийг тунхаглан хамт одъё. Хаашаа тэрв? Бурхны зүг. Алтан гадас одны зүгт. Хөтлөлдсөн нисэх хоёр сүнсний өмнө их гэрэл мэлдэсхийн гарч ирэхэд тэд гэрлийн зүг элен халин нисэн одвоо. Амьдрал өөрөө гэрэл ажээ. 17 дугаар хэсэг төгсөв.